Одоо алтуу их шүний асуужаас зүйлдэ. Ийм ийм шаардлагын үндсэн дээр төсөв өрөөний мэдээлэл ийм ийм өөрчлөлт оруулж гинэ гэдгийг бас тодорхой ярих нь тэгжиж одоо гишүүд бас тэр хүрээнд нь асуултаа асуух нь зүв байсан гэж. Тэрэнд бас одоо хариулж өгөх нь зүв баха. Зөвөр энэ төсвийн ингээ орлого зарлагыг харж байхад бол бид бол 21 он, 22 он, 23 он дандаа алдагдтал та. Тэгэхээр сангийн сайд бол их бас нэлээд удаан бас сангийн сайд хийж байгаа. Тэгэхээр бид ер нь ямар ямар шаардлагуудыг хангасны үндсэн дээр одоо бид ер нь алдагдлууд төсөв баталдаг болох болоо. Цаашдаа бид ер нь улс орны ямар ямар одоо зүйлүүдийг засчиж бид алдагдлууд төсөв батлах хэмжээнд хүрэх вэ гэдэг тал дээр таны бодол ер нь юу байдаг болоо? Энэ дотоодын нийт бүтээгдэхүүний одоо эзэлж байгаа энэ төсвийн эзэлж байгаа хувь бол бусад улсуудтай харьцуулахад маш их л дээ. Маш их. Би энэ талаар бас одоо сангийн аймгийн нэг хүнтэй ярилцчихсан юм л та. Өнөөдөр бол бид бол төсөв улс орны эдийн засаг дотоодын нийт бүтээгдэхүүнд оролцоо одоо төрийн өмчит компаниудыг оролцуулаад бараг 40-с 50% байгаа шүү дээ. Одоо та ингээд хараа 30% нь дотоодын нийт бүтээгдэхүүний 30%. Зардал бол 30%, орлого 27%. Цааштай яг нэг хувиар буух юм шиг л харагдаж байна л дээ. За нөгөө талаас нь асуухад бол бид орлого хэд бага төлөвлөж байна гэж би бол харж байна. 21, 22 онд хэдийгээр хүнд хэцүү байгаа ч гэсэн зөвөр ингээд ханшны өсөлтөөс надад орлого ч баг бүрдчих юм шүү гэж би бол харж байна. Манай орлогыг бүрдүүлж байгаа гол зүйл нүүрс зис. Өнөөдрийн ханшны өсөлт ямар хурдтай байгаа вэ? Ханш ярихаар хариулдаг газар байхгүй л те. Сангийн сайд бол би мэдхгүй. Монгол банк бол би бодлогол барьдаг болохоос өдөр болгоны ханш бид мэдхгүй. Тэгэхээр энэ дээр бид нэр орлого тал дээр ер нь хит их тийм сул тооцдаг. Энэ орлого олох боломжууд маш их байгаа. Сая дээр инкам голын гишүүний хэлсэн тэр алдагдалтай ажиллаж байгаа компаниудыг бол бүгднийг нь хувьчлах хэрэгтэй шүү. Яах гэж байлгаад идэгин, хэнийг баярлуулах гэдэг, хэний амыг хаах гэдэг нь л одоо тийм л утга учир харагдаж байгаа шүү. Тэгэх юм бол зардал ч гэсэн тэр хэмжээгээр хамаагүй их буурна. Тэр компаниудын захирлууд бол бараг өөртөө 5 10 сая төгрөг өөртөө цалиа авчдаг. Том том машин унадаг. Тэгээ хэрвээ мөнгө нь өрөхгүй бол зээл авчдаг. Өөрийнхөө одоо төрийн өмчийг барьцаалаад зээл авчдаг. Тэгэхээр бид бол орлого талаа хэд баг тооцож байна. Одоо минийхөр бол тэр 22 оны 12 их найд 23 оны 12 17 их найд гэдэг бол хэд баг тоо гэж би бол харж байна. Бид өөрсдөө шахуул биднэрт бол орлого хангалттай олох боломж байгаа. Та энэ талаар юу гэж бодож байна? Хүнд хэцүү байгааг би ойлгож байгаа. 22 он 23 онд одоо энэ сар цахалт одоо үргэлжлэнэ гэж би бол итгэхгүй байна. Хамаагүй өөр болчих болов уу гэж ойлгож байгаа. Тэр хэрэглээний үнийн өсөлт ч гэсэн тэр одоо их л сонин тоо харагдаж байна да. Та бүхэн тэр лөө нэг анхаараа тараарай. Энэ дээр бас танд бас хариулт юу байна? Хэрэглээний үнийн өсөлтийг яагаад ингэж жигтгэн байхаар тооцсон юм болоо гэж би гайхаж байна. За өөрөө одоо сайд асуулт нэрлэе. За, Алтай гишүүн Ганбаатар гишүүний асуултанд би үзээд хариулчихъя. Тэр нь хоёрыг ярьж байтал энэ цаг дууссан. За, нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн орлого хэмжээг бол анх батлахта 11 их нэ 797.8 байсан. Одоо 9.7 их найдаар. Дотоодын нийт төгтгөн дислэхүүн 29-ийн 25.2%. Нэгдсэн төсвийн нийт зарлагын дээд хэмжээг 13.9 их найд төгрөгөөс нэг 14.6 их найд төгрөгөөр. Дотоодын нийт төгтгөн дислэхүүн 34.1-ийн 37.7%. Нэгдсэн төсвийн нийт зарлагын өсөлтийн хэмжээг хэмжээ нь 2.3 их найд төгрөгөөс нэг 704 тэрбум төгрөг болгож бууруулсан. Дотоодын нийт төгтгөн дислэхүүн 5.6-ийн 1.8 болгож буулгасан. Нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл
Яг анх 2 их 80 74.7 тэрбум төгрөгөөсний 4 их 846.6 тэрбум төгрөг. Алдагдлын хэмжээнд дотоодын нийт төгтөний 5.1% байсныг 12.5 энэ тэнцвэржүүлсэн тэнцэл 2 орлого орохгүйгаа. За нэгдсэн төвсөн хөрөнгийн зардын хэмжээ 3 их 80 806 байсныг 3 их 80 408.6 дотоодын нийт төгтөний дизель хөв 9.4 байсныг 8.8 болгож болсон. Өрийн хэмжээг 22 их 80 89 байсныг 24 их 80 65.8 тэрбум төгрөг. Дотоодын нийт төгтөний дизель хөв 54.3 байсныг 62.2 босгон тал байгаа. Нийгэм арамжийн тухай хууль заасны дагуу төсөл санхүүжүүлэх зардын нийт хэмжээг 756.6% байсныг 1 их 80 650.2 тэрбум төгрөг болгож өөрчлөсөн гэдэг хэлийа. Ийм өөрчлөлтүүд орсон гэдгийг хэлмээр байна. Ерэн цаашдын төсвийн алдагдлыг бид нар хизээ тэг болох вэ гэхээр нэгдүгээрт нь ийм эдийн засгаар хэлмээр байна. Сайн хэлдэг тэр үр ашиггүй байгаа тэр төрийн өмчтөр шаардлахгүй байгаа төрийн өмчт аж ахуйн нэгжүүдийг хувьчлах гэдэг энэ арга хэмжээ байгаа. Энэ би зүгээр энэ дээр нэг зүйлийг хэлчмээр байна. Өөрөөр хөрсгөн засгийн газар энэ төрийн өмчийг хувьчлах, өөрчлөх үндсэн чиглэлийг улсын хурлд өргөн мэдүүлээд энэ нь бол дэмжихгүй буцаагдсан байгаа шүү гэдгийг би бол хэлмээр байна. Ер нь бол цаашдаа энэ өмч хөрөнгийг хамгийн оновчтой хэлбэрээр ашиглах хэлбэрээр байж л эдийн засгийн үр ашиг нэмэгддэг эдийн зүс өснө гэдэгт бол таны хэлж байгаа 100% санал нэг байгаа. Ийм ч бодлыг засгийн газар бол урд үн баримтлж ирсэн гэдгийг би бол одоо хэлмээр байна. За төсвөөг тэнд одоо ашигтай алдагдлыг болгохын тулд бид нэр өрийнхөө дарамтыг өрийнхөө хэмжээг нэлээд сайн бодож хэмээр байгаа. Их богинохон хугацаанд их өндөр өндөр хүүтэй зээл авдаг энэ зүйлүүдийг бол бид нэ загсаах хэрэгтэй. Зээл авлаа гэж бодоход урт хугацаатай хүү бахтай ийм зүйлийг авахгүй бол юу гэх юм төрөл бүрийн гой гой нэртэй бондууд гаргадаг ч юм уу арилжааны банкудаас өндөр хүүтэй зээл авдаг ийм зүйл нь эргээд төсвөөр аягүй хүнд дарамт болж орж ирдэ гэдгийг би өөр онцолж хэлмээр байна. За орлогоо багаар тооцсон байна гэж байгаа. Бидний хувьд бол орлогыг тэгжих өөдрийг тооцох одоо боломжгүй байдаг. Орлого дээрээ нилээд болгоомжтой явж аж орж ирэхгүй бол хит их өдөргөөр төсөөлөөд дараа нь тэр орлого нь орохгүй өөр үсэд байдаг ийм нөхцөл байдал үүсчихсэн учраас бид нар ер нь цаашдаа энэ орлого дээр бол ер нь хамгийн одоо бодтой гэж үзсэн тоонуудаас тавьж орж ирж байгаа гэдгийг би бол хэлмээр байна. За Жамбулын Ганбаатар гишүүн тодруулна. Сангийн яам ингээд яг орлого анхаардаггүй учраас л биднэрт тийм төлөвлөлт хийдэг, бодлого ярьдаг одоо газар яам хэрэгтэй байгааг нь анхаарч байгаа хгүй. Сангийн яам хурааж аваад яаж зарцуулах уу гэдгийг л бодхоос биш яаж тэлэх үү гэдгээ анхаарсан анхаарахгүй байна гэж би одоо зүгээр л одоо санал хэлж байгаа шүү дагаа. Сайдаа. Тэрнээс гадна таа хэрэглээний үний юун дээр бас одоо 1 минутанд багтаад хариулж өгөөч. Эсэлт. Уул нь бол орлогыг бид зоригтой төлөвлөж ийж эдийн засгаа тэлжиж тэгэл бид хөгж штэ. Түүнээс бид одоо ингээд болгоомжлж гинөө гэдэг хэвэлдэгэ. Таныг ингээд шахдаг нэг газар хэрэгтэй байна л дээ. Эх хурлын гишүүд чадахгүй штэ. Та бидэрт нэм хоёр хуудас цаас өгсөн байна. Уул нь бол энэ гадна талд үжил баримтлал юм уу танилцуулга байх ёстой штэ. Эгсэн бол алтан ууйг дараг битээр асуухгүй байхгүй. Та өөрөө тоогоо өөр дээр аваад үлдчихдэг. За, дамдын юм гшүү.